Робот тасрагчийн зах зээлд технологиороо тэргүүлэгч Ecovacs брендийн хамгийн сүүлийн үеийн U хэлбэртэй Deebot X2 Omni загварыг танилцуулж байна. Хосолмол лазер хэмжигч нь таны гэрийн орчныг 24 удаагийн нарийвчлалтай хэмжин цэвэрлэх орчноо алдаагүй тооцоолох чадвартай ба 95 мм-ийн нарийн дизайн нь тавилгын доогуур гар хүрэхгүй газрыг мөн тусгайлсан U хэлбэр нь ханын булан тохойг 99% хүртэл цэвэрлэхээс гадна 20 см-ийн урттай эргэдэг сойз нь завсар бүрийг цэвэрлэнэ. Хамгийн шилэг давтагдашгүй AI буюу хиймэл оюун ухаанд суурилсан Aina технологийн тусламжтайгаар таны робот тоосорогч нь орчны бүх төрлийн эд зүйлс, тэрч байтугай хүмүүсийг таньж, өөр дээрээ зураглал бий болгосноор илүү нарийн цэвэрлэгээг гүйцэтгэнэ. Мөн нэмэлт болзошгүй садаас өөрийгөө түргэн хугацаанд холдуулах чадвартай. Eco AI дуу хоолой удирдлагын тусламжтайгаар цэвэрлэгээг дуусгах болон өөр өөрөөр цэвэрлэх командыг өгч болно. Мөн автоматаар хивсний гадаргууг мэдрэн шал цэвэрлэгчээ 15 мм-ийн дээш өргөх ба 8000 PA буюу маш хүчтэй соролтоор хивс хивсэнцрийн тоос шороог цэвэрлэнэ. Гэрийн орчны өндөр нарийвчлалтай 3D загварыг гаргаснаар тодорхой хэсгийг ч цэвэрлэх боломжтой. Ozmo Turbo 2.0 нь гурван үсний түвшинтэй учраас бүх төрлийн дагтаршсан толбыг арилгах чадвартай. Харьцангуй авсаархан тоосны саванд өөрөө автоматаар хогийг соруулан цэвэрлэж, шал арчигчийг халуун усаар угааж, халуунаар хатааж, шаардлагатай завсар үйлчилгээг санал болгодог ухаалаг шийдэлтэй юм аа. Илүү хурц, илүү цэвэрхэн Deebot X2 Omni.